За нэг хүн ороод ирлээ. Facebook найзуудаа Масктемийнхаа Facebook пэйж дээр байдаг хүмүүсийг авч ирэхээр миний зүгээс лайвынхаа мэдээллийг өгөөд явнаа. За сайн байна уу? Бадмарга орой мэдээ хүргэе. За хамгийн өнөөдрийн маань лайвын хамгийн гол миний та бүхэндээ хүргэх гэж байгаа зүйл гэвэл за энэ цагаан цаасан дээр бичсэн миний Skype хаяг байгаа шүү. Skype хаягийг маань та бүхэн тэмдэглээд аваарай. Ямар учиртай Skype хаяг вэ гэж бас зарим нь бодож байж магадгүй тийм ээ. За орой мэдээ хүргэе. Намайг Г.Лхагвадулам гэдэг. Зарим хүмүүс бол таньж байгаа. Зарим хүмүүс бас мэдгүй байгаа хаа. Би Масктемийн за Филиппин улс дахь Монгол оюутнуудаа хариуцсан төлөөлөгч байна. За Масктем маань англи хэлийг сурах сонирхолтой, англи хэлний мэдлэгээ сайжруулах хүсэлтэй хүн бүхэн зориулаад хамгийн хямд зардлаар хамгийн чанартай богино хугацаанд үр дүнтэйгээр англи хэлийг заах боломжийг олгож Филиппин улсын Себу хотын за англи хэлний сургуулиудад албан ёсны хэрэгтэйгээр Монгол дахь төлөөлөгч нь болоод хамтран ажиллаж байгаамаа. За магадгүй өмнө би та бүхэндээ Монголоос лайв хүргэдэг байсан бол өнөөдөр миний за Филиппин улс дахь Себу хотод хамгийн анхны маань лайв дугаар номер 1 эхэлж байна. Энэхүү лайваараа би өмнө та бүхэндээ англи хэлний талаар Масктемтэй хамтран ажиллаж байгаа англи хэлний сургуулиудын талаарх мэдээллийг Монголдо өгдөг байсан бол яг одоо би өөрийн биеэр Себу хотод ирчихсэн байна. Тэгээд та бүхэндээ бас газар дээрээс нь та бүхний сонирхож байгаа мэдээллийг хүргэхээр өөрийн биеэр ирчихэд одоо лайв эхлэж байна. За тэгэхээр та бүхэн маань бас яг одоо хэрэгтэй мэдээлэлээ бас шууд лайваараа асуух боломжтой. Дээрээс нь яг одоо миний харагдаж байгаа за энэ миний Skype хаяг руу холбогдоорой. Гар утсандаа компьютертай Skype хаягаар татаж аваад Asian Tech-ийг 7 нийлс PH.com гэсэн хаягаар надтай шууд Монголоос чөлөөтэй надтай холбогдоод хэрэгтэй мэдээлэл асуух боломжтой юм аа. За лайвын орчноо танилцуулж болох уу гэсэн байна. За ундрага сайн байна уу? Хай. За миний таньдаг хүмүүс бас намайг үзэж байгаа бол бас англи хэл сурах сонирхолтой найз нөхд рүүгээ манай лайвыг шеэрлэж өгөөрэй. Дээрээс нь миний бас энэ Asian Tech-ийг долоод Ethnils PH.com хаягийг маань сайн тэмдэглэж аваад найз нөхөдтэй өгөөрэй гэж хэлмээр байна. Учир нь би найз нөхөд тань бас англи хэл сурах сонирхолтой хэн нэгэн байгаа бол яг одоо Себу дээрээс бас мэдээллийг нь би чөлөөтэй өгөх боломжтой болсон байгаа шүү. Би ингэсэн байна. Лайваар орчноо танилцуулж болох уу гэсэн байна. За яг одоо миний байгаа газар бол Себу хотын төв IT парк дээр би байрлаж байна. IT паркта сургуулийнхаа хажууд оршдог оюутны биедан суралцах төвдөө байгаамаа. Биедан суралцах төвдөө би өнөөдрийнхээ хамгийн ихний лайваа хүргэхээр сууж байна. Тэгэхээр Масктем маань за Себу хотод Себу болон Лапу за Бэкийн хотуудад байрлаж байгаа англи хэлний 30 гаруй сургуультай бид нар хамтран ажиллаж байгаа. За миний зүгээс бол яг одоо эдгээр сургуулиуд дээр маань манай Масктемийн хамтран ажиллаж байгаа сургуулиуд дээр суралцгаар ирсэн оюутнуудыгаа би хүлээн авч ажиллаж байгаа. Ажиллахынхаа хажуугаар би бас англи хэлнийхээ мэдлэгийг сайжруулж байна. За би бас хэлнийхээ мэдлэгийг сайжруулах сонирхолтой. За өдөрт би бас 4 цагийн хөтөлбөрийн хичээл үздэг. 4 цагийн хөтөлбөрийн хичээл маань бол англи хэлний сургуулиудын хамгийн бага цагийн хөтөлбөр байгаа. За тэгээд унших, бичих, дөрмийн хичээл. За тэгээд миний хамгийн дуртай хичээл болох ярианы гэсэн хичээлүүдэд үзэж байгаа. Ярианы хичээлдээ би хамгийн дуртай. Ягаад гэвэл миний хувьд бол англи хэлийг эзэмшиж байгаа хүмүүсийн хувьд бол янз бүрийн бэрхшээл байдаг тийм ээ. Бичихдээ бол сайн,
дүрмийг ойлгоод байдаг хэрнээ яг хүнтэй харилцах чадвартай мөн монголчуудын хамгийн том дутагдал юу гэдэг вэ? Бидний бас нэрлэхүү зан, ичимхий зангаас болоод шууд ярихаас ичдэг, хэнийг намайг юугээд хэлчих болоо гэхээс ичдэг. Тийм болохоор яриа талдаа бол нэлээд муу байдаг болов гэж би бас бодсон. Яа гэвэл би бас бичих хичээлдээ илүү сайн. Бичих хичээл дээр би ямар ч орчуулгыг гайгүй хийчдэг. Харин яриандаа муу, харилцан яриандаа муу ойлгоод байдаг хэрнээ ярьж чаддгүй, хэлж чаддгүй байсан. За тэгэхээр бүгдээрээ хичээл рүү оръё. Тэгэхээр энэ суралцж байгаа оюутнуудын маань давуу тал юу гэвэл маш богино хугацаанд үр дүнтэйгээр эрчимтэйгээр англи хэлнийхээ мэдлэгийг сайжруулах боломжтой. Учир нь өдөрт та бүхэн Филиппиний англи хэлний сургуулиудад 4-өөс 10 хүртэлх цагийн хичээлүүдийг санал болгож байгаа. Тэгэхээр та бүхэн англи хэлээ хэр эрчимтэйгээр сурах сонирхолтой байна. Та хэлний мэдлэгээ хэр сайжруулах хүсэлтэй байна. Тэрүүгээрээ сонголтоо хийгээд өдөрт хамгийн багадаа 4 цагийн хичээлийг ганцаарчилсан хичээл авч болно. Хэрвээ богино хугацаанд эрчимтэй сурья гэвэл 6, 8, 10 хүртэлх хичээлийн цагийг авах боломжтой байдгийг шүү. Skype-аар биш шууд холбогдох боломжтой байна. Тэгэхээр Skype-аар та бүхэн маань аль болох Skype бол хамгийн сайн одоо дэлхийн олон оронд бол Skype хамгийн өргөн ашиглагддаг, хамгийн чөлөөтэй ашиглагддаг веб байгаа, сошиал суугаа. Тэгэхээр Skype-ийг гар утсандаа яг л бидний хэрэглэдэг мессенжертэй бол яг адилхан гар утсандаа татаад тэгээд Asian TikTok 7 NSPS.com хаягаар надтай холбогдсон тохиолдолд би та бүхэнд хэрэгтэй мэдээллийг ганцаар дээрээс нь Сибугээс за яваад хичээлийнхаа танхимаас сургууль дээрээс ажлын байран дээрээс шууд амжуулахад мэдээлэл хэрэгтэй мэдээллийг ч өгч чадна шүү гэж хэлмээр байна. За тэгээд яг та бүхэн маань манай Mass Academy Facebook page болсон дээр лайк дараа фоллоу хийгээрэй. Магадгүй бас миний өөрийн хувийн Facebook аккаунт, Instagram аккаунт, Twitter аккаунтыг дагаарай, над руу найз хэлсэлд явуулаарай. Боломжтой бол надаас бас надтай хувийн чат үүсгээд надаас мэдээлэл асууж болно. Үнийн дүнгээр энэ суралцахад хэрэг тохиромжтой байна, цаг агаар, аялал жуулчлалд хэрэгтэй бүх мэдээлэлээ асууж олно. Хамгийн гол нь энэ бол миний Skype хаяг, за Филиппинд хаяг маань байгаа Asian TikTok 7 NSPS.com гэсэн хаягаар надтай 24 цагийн хэдийж холбогдох боломжтой. 24 цаг биш юм аа. Миний хичээлийн цагаар над руу хэрэг би холбогдохгүй байвал над руу мессеж бичээд үлдээч гэж болно. Хүсэлт явуулаарай. Тэгээд би ажлынхаа цагаар та бүхэнд бас туслах болно. Миний ажлын цаг өдөр болгон би даваагаас баасан гарагтаа 4 цагийн хичээл үздэг. Ярих, бичих, дөрвийн хичээл болон унших гэсэн хичээлүүд үздэг. Тэгээд энэ хичээлүүд маань бол надад 4 багш байгаа. За 4 багш маань тус бүрчлэн өөрийн хичээлийг надад заадаг 4-ийн багш маань жишээ надад 4-ийн багш маань бол намайг төгсөн төгслөл миний багш надтай хамт миний хичээлийг үзэх болно. Надад 4-ийн хичээлийг миний одоо байгаа төвчнөөс үргэлжлүүлээд багш маань заадаг. 4-ийн маань багшиг Ян гэдэг Филиппин нэмэгтэй байгаа. Граммар хичээлийг зааж байгаа багш нарын хувьд бол хамгийн чадварлаг тухайн улстай хамгийн чадварлаг багш нар граммар хичээлийг заадаг, 4-ийн хичээлийг заадаг. Граммар хичээлийг заахын тулд тухайн багш нар маань өөрсдөө бас сургалтанд хамрагдаад, хөтөлбөрт хамрагдаад манайхаар бол нөгөө багшлах граммар хичээлийн 4-ийн хичээлийн багш болохын тулд ирэх авдаг. Тэгэхээр хамгийн сайн багш нар граммар хичээлийг үздэг гэсэн. За тэгээд миний дараагийн хичээл бол унших хичээл байдаг. За унших хичээл маань бас миний 2 дахь хичээл. Тухайн хичээлийн маань багш маш хөгжөлтэй Филиппин залуу байгаа. За тэр бол надаас хичээлээ заах болгондоо надаас Монголын талаар илүү их асуудаг. За тэгээд Монголын талаар, Монголын соёл, Монголын үндэсний хоол, за монголчуудын одоо бидний амьдрал ахуйн талаар бол хамгийн их надтай асууж ярилцдаг багш маань миний унших хичээлийн маань багш байгаа. За Джейс гэдэг залуу би. За тэгээ Джейс тэгээ би төгсөн төгслөө хичээлээ төгсөн төгслөө унших хичээлээ хамтдаа бүх хоёр үзэх болно. Тэгэхээр унших хичээлээрээ дайландуудад би бас Монгол хүүхэд залуучууд, Монгол оюутнуудынхаа талаарх мэдээллүүдийг за маш их англиар ойлгуулахыг хичээдэг. За тэгээд хичээж байгаа үндэснийхаа соёлыг, за үндэснийхаа тэмдэглэлт өдрүүдийг би
би бас англиар тайлбарлахыг хичээдэг. Ойлгож чадахгүй бол зурж үзүүлдэг. За бичих хичээл маань бас байгаа. Бичих хичээлийн маань багш Марс гэдэг багш байгаа. Тэр эмэгтэй бол маш сайхан сэтгэлтэй багш. Намайг ойлгохгүй байгаа зүйлийг маань ойлгуулж өгдөг. За маш сайхан багш нар байгаа. За Филиппин багш нарын хувьд бол за маш нээлттэй багш нар байдаг. Магадгүй та бүхэн маань би англи хэлний мэдлэг байхгүй бол яах вэ? Анхан шатны мэдлэггүй бол A-ээс нь B-ээс нь суралцах боломжтой болов уу гэж асууж байгаа болтыг бол боломжтой. Таны яг одоо байгаа төвшнөөс англи хэлийг заадаг юм шүү. За тэгэхээр одоо хариулаад явна. Тэгэхээр магадгүй хэрэгтэй мэдээлэл надаас шууд асуугаад явж байна. Төлбөрийн талаар мэдээлэл өгөөч гэсэн нь төлбөрийн хувьд та Сибу болон за Лапу Филиппин улсын сургуулиудаас ирж суралцахыг сонирхож байгаа бол сургалтын төлбөрийн хувьд нэгдүгээр таны үзэх хичээлийн цаг тэгээд хоёрдугаар та бас хэр хугацаанд сурах сонирхолтой байна. Гуравдугаар та хэдэн ортой ямар байранд байрлах вэ гэдгээс хамааран сургалтын төлбөр өөр байдаг юм шүү. Тэгэхээр эхлээд суралцагч маань үзэх хичээлээ өдөрт хэзээ хичээл үзмээр тэрийгээ сонгож болно. Дээрээс нь та хэр хугацаагаар сурах сонирхолтой байна гэдгээ тодорхойлж өгнө мэдэх боломжтой байгаа. За тэгээд ерөнхийдөө бол сургалтын орчин бол дээд зэрэглэлийн маш чанартай орчин заадаг. Хүн бүхэндээ ганцаарчилсан нүүр тулсан хичээлүүд үздэг. Нийт хичээлийнхаа 80%-ийг бол оюутнууд маань ганцаарчилсан үзээд үлдсэн 20%-ийг нь групп хичээл үздэг. Групп хичээл маань хамгийн дээд нь 3 болон 4 хүнтэй групп байгаа. За тэгээд магадгүй яг одоо надтай адилхан за хэдий бичгтээ сайн ч гэсэн дүрмдээ сайн ч гэсэн ярих чадвартай бас таарах байгаа та бүхэн санаа битгий зовоорой. Энд ирэхэд бол бүх хичээлийг бол маш ойлгомжтой заадаг. Багш нарын хувьд үнэхээр хайпи, үнэхээр сайхан сэтгэлтэй, үнэхээр нээлттэй байдаг. Энд ямарч гүнэглэх, уурлах гэсэн зүйл байхгүй. Үргэлж инээмсэглэлтэй, үргэлж аягүй nice байдаг. Дээрээс нь 7 хоногийн дотор тухайн англи хэлний мэдлэг бүх маань ярьж чадахгүй ч гэсэн ойлгох төвшөнд бол хангалттай хүрдэг. Тэгэхээр 7 хоногийн үед бол ярих боломжгүй ч гэсэн тэгээд англиар ярьж байгааг бүрэн ойлгох чадамжтай болно. Ойлгоод ямар нэгэн хариу үзүүлэх боломжтой болно. 1 сарын хугацаатай олон оюутантай хамт байвал хэд болох вэ? Дундаж өгнө гэсэн байна. Тэгэхээр та яг одоо үний мэдээлэл сонирхож байгаа бол миний бас Asian Tech-ийг 7 etnis.com хаяг руу над руу хүсэлт явуулаарай. Би бас маргааш ажил дээр очиод таны хүссэн орчинд таны хүссэн хугацааны мэдээллийг үнийг бол бодоод өгнө. Тэгвэл яг одоо би бас бодож хэлэх боломж байна. Учир нь яг бол бүх сургуулиудын үний мэдээллийг тухайн оюутныхаа нэгдүгээр сурах хугацаа, хоёрдугаар үзэх хичээл зэргийг харж байгаад үнийг нь бодож гаргах юм цээжээрээ бас би хэлэх боломжгүй. Ямар ч байсан сургуулиудын бүх хөтөлбөрт нэгдүгээр таны сургалтын төлбөр, хоёрдугаар таны байр, гуравдугаар тоол, аюулгүй байдал, онгоцны буудлаас тусах үйлчилгээ зэрэг эрүүл мэндийн үйлчилгээ зэрэг бүх үйлчилгээ орсон байдаг. Харин нэмэлт зардлууд бол харах арга байдаг. Нэмэлт зардлууд гэдэг дээрээ тэрэн дээр бол амар их мөнгө бол байхгүй. Зүгээр юм бүртгэлийн хураа маш оюутны ID карт зэрэг нэмэлт зардлууд байдаг. За тэгэхээр манай магадгүй хэл сурах сонирхож байгаа энд сурахад ямар хөө байдаг болоогоо сонирхож байгаа бол та бүхэн хүссэн бүх мэдээлэлээ надтай холбогдоорой. Энэ үений яг Филиппин дэх хаяг байгаа. Хичээлийн бусад цагаараа бол би та бүхэнтэй шууд холбогдоод видео кол хийгээд шууд залгаад хэрэгтэй мэдээллийг ч өгөх боломжтой. Магадгүй манай та бүхэн бас сургуулийнхаа орчны зургийг үзхийг сонирхож болно. Дээрээс нь бас яг өөрийнхөө сурах хөтөлбөр тохирсон үний мэдээллийг асуухад бол над руу холбогдоод бичээрэй. За миний бас яг өөрийн Facebook аккаунт болон Instagram аккаунт руу хүсэлт явуулаад надтай холбогдоод мэдээлэл авч явах шүү. Миний хувийн Facebook аккаунт Г.Лхагвадулам гэдэг Монголоор бичсэн байгаа. Ихэнх нь ямар орны оюутнууд байдаг гэсэн. За энэ
суралцахаар гэж байгаа. За Филиппин суралцаж байгаа нийт оюутнуудын хувьд бол Солонгос, Япон, Хятад, Казахстан, Таиланд, Тайван, Малайз, за дээрээс нь Сауди Араби энэтхэг оюутнууд их байдаг. За тэгээ Монгол. Сүүлийн нэг жилээс сүүлийн 2018 оноос хойш монголчууд нэлээд сурах болсон. Тэрнээс өмнөх хугацаанд бол ерөнхийдөө Азийн том орны оюутнууд нэлээд их сурдаг. За тэгэхээр энд ирж байгаа оюутнуудын хувьд бол Япон оюутнууд их байгаа, Солонгос оюутнууд их байна, за Хятад оюутнууд их байна. За Оросууд байна, Сауди Араби энэтхэг оюутнууд байна, Таиланд, Вьетнам, Тайван, Малайз оюутнууд хамгийн их байгаа. За манай надтай бол миний өрөөнд жишээ нь одоо 3 оюутантай өрөөнд би байгаа. За Япон оюутан, Хятад оюутан, за Монгол гэсэн 3 оюутан. За 3 өөр үндэсний оюутан манай өрөөнд байдаг. Бид 3 өрөөндөө болон сургууль дээрээ англиас өөр хэл ашигладаггүй. Угаасаа англиар өөр үндэснийхээ хэлээр ашиглагдсан боловч бид хоорондоо ойлголцдоггүй. Тиймээс дотор байрны орчин болон сургуулийнхаа орчин зөвхөн англиар ярихыг зөвшөөрдөг. Үндэсний хэлээ аль бодох ашиглахгүй байхад зөвшөөрдөг. Учир нь үндэсний хэлээ ашигласнаа тухайн оюутны маань бас хэл сайжрахад удаашралтай гэж үздэг учраас за зөвхөн англиар ярихыг зөвшөөрдөг. Харин миний ажлын байрны хувьд бол японоор ярих шаардлагатай байдаг. Тэр нь юу вэ гэвэл би яг одоо за нийс сургууль дээр ажиллаж байна. За нийс сургууль дээр суралцахаар байсан оюутнуудаа хүлээн аваад нийс сургуулийн хөтөлбөрийг сонирхож байгаа хүүхдүүдийн монголчуудынхаа мэдээллийг хариуцж ажилладаг учраас тухайн сургууль маань Япон захиргаатай сургууль, Япон эзэнтэй. Тэгээд тэр утгаараа ажлын байрны орчинд миний ажлын байрны орчинд би хичээлээ дуусаад ажил руугаа ордог. Ажлын байрны орчинд зөвхөн японоор ярих зөвшөөрдөг. За японоор ярихдаа бас одоо эхний удаа мэдлэгээ сурж байгаа өглөөний минь өдрийн минь за амжилттай баярлаа, баяртай. За цаанд орлоо, авч ирлээ гэсэн мэдээ ойр зүрийн одоохондоо ойр зүрийн хэрэглээний япон өгнүүдийг сурч байна. Харин хичээлийн цаг дээр бол тэгээд англи хэлээр үзэж байгаа. За хичээлийн хувьд болохоор бүх хичээлээ ганцаарчилж үздэг. За жишээ нь тухайн оюутан маань 6 цагийн хөтөлбөр сонгосон байдаг гэхэд 6 цагийнхаа 4 цагийн хичээлийг ганцаарчилж үзээд 2 цагийн хичээлийг нь групп хичээлээр үздэг. За тэгээд даваагаас баасан гараг болгондоо та бүхэн хичээлээ үзэн хагасаа бүтэнсэн өдөр фри тайм чөлөөт цагаа өнгөрөөж болно гэсэн. За дулаан орон гэж байсан. Ер нь одоо зуны үйлрэл ямар хөө байдаг вэ гэсэн байна. За ерөнхийдөө бол Филиппиний цаг агаарын уур амьсгал маань 25-аас 33 градус хүртэл байдаг юм шүү. 25-аас 33. Жишээ нь 6 сард 25. Одоо энэ ирэх 6 сард бол ерөнхийдөө өдрийнх нь уур амьсгал 25-аас 32 градус байна. 7 сард 25-аас 41 градус, 8 сард бас 25-аас 41 градус гэдээ явдаг. 25-аас 33 градус байна. Гэхдээ энэ жил хамгийн халуун оргил цаг нь бол 4 сард байсан. 4 сард 34 градус хүрсэн байгаа. За гэхдээ ерөнхийдөө бол энэ нэг уур амьсгал нь бол маш дулаахан. Гэхдээ нөгөө маш дулаахан ч гэсэн нөгөө дотор хичээлийн танхим, оюутны байрны танхим гэдэг агаар жуулалтыг маш сайн маш сайн шийдчихсэн бараг маш сэрүүхэн. Тэгэхээр магадгүй сурахаа сонирхож байгаа оюутнууд маань халуун орон гэж бодоод ямар ч дулаан хуцгүй бас битгий ирээрээ гадуураа бас даарс үедээ өмсчих нэмгэн ойр зүрийн цамцтай өмдтэй ирэхэд бол зүгээр яад бол сургуулийн танхим, оюутны байрны танхим бол эргэн тойрондоо битүү эйр кондишн агаар жуулагч байдаг сэнсэг. Найзуудын хөнгөлөлт гэж байгаа юу гэсэн байна. За сургууль болгон бол хөнгөлөлтөд зарладаг. Тэгээд хөнгөлөлтөө зарлахаараа манай маск темаар дамжуулаад албан ёсоор бол зарлах болно. Сургуулиуд маань бас хөнгөлөлтөө зарлахдаа тухайн оюутныхаа суралцах хугацаанаас нь хамаараад дээрээс нь суралцах хугацаанаас нь хамаараад хөнгөлөлт зарладаг. Тэгэхээр магадгүй та бүхэн хөнгөлөлт урамшууллын мэдээлэл сонирхож байгаа бол манай маск темийн Facebook пэйж хуудсан дээр лайк дараад манай албан ёсны хэрэгтэй сургуулиудын мэдээллийг аваарай. Дээрээс нь
Mass Academy-ийн маань сайтн дээр маань бас сайт руу маань ороорой. Тэн дээр манай сургуулиуд байгаа. Аль улиралд суралцвал зүгээрээ гэсэн байна. Суралцах хугацааны хувьд та аль ч улиралд ирж суралцах боломжтой. Филиппин улс маань өөрөө 2 хүн улиралтай орон, хуурай улирал, нойтон улирал гэсэн 2 улиралтай. За тэгээд 6-аас 11 сар бол нойтон улирлын сар. Гэхдээ ер нь бол бороо тэмж нойтон улирлын сар гэхээр өдөр болгон тийм амар болгон байхгүй. 25-аас 42 градустай байна. Тэгээд суралцахаар яж байгаа оюутнуудын хувьд хамгийн их асуух магадгүй сонирхож байгаа зүйл гэвэл та хэдийд ч сурч болно. Өөрийнхөө суралцах гэсэн хугацаанд ирээд суралцаж болно. Учир нь Филиппиний сургуулиуд 7 хоног болгон шинэ эсэлт авдаг. Яг л тухайн эсэлт маань ганцхан тухайн оюутан зориулсан ганцаарчилсан хичээл үздэг учраас 7 хоногийн хэдийд ч сурч болно. Энд бол 7 хоног бүрийн даваа гарах шинэ оюутнууд ирж хичээлээ үздэг. Тухайн оюутан болон ганцаараа багштайгаа олгоо. Нэг оюутантай нэг багш бол заахгүй. Тэр оюутан маань хэдэн цагийн хөтөлбөр авч байгаасаа хамаарат хичнээн төрлийн хичээл үзэх бай гэдэг. Миний хувьд 4 цагийн хичээл авдаг учраас ярих, бичих, унших тэгээд 4 гэсэн 4 хичээлийг үздэг. 4 хичээлийнхаа нэг багштай, 4 багштай. Энэ дөрөвтэйгээ би төгсөлтэй хамтдаа хичээл үзнэ. За багш нарын хувьд ойлгох чадвар бол маш сайн. Тэгээд ямар ч англи хэлний мэдлэггүй байсан англи хэлийг бол маш сайн ойлгож чаддаг. Тэгэхээр үйл хөдлөлөөрөө үзүүлнэ, биеэрээ үзүүлнэ, дээрээс нь зурж үзүүлнэ. Гэхдээ Филиппин улсын багш нар маш олон орны оюутнуудад хичээл заасан туршлагатай гэдэг утгаараа ямар ч орны оюутантай харилцан ярианд орж ямар ч орны оюутны хичээлийг ойлгох чадвар маш өндөр байдаг. За тэрүүгээрээ Филиппин улсын англи хэлний сургуулиудад хамгийн онцлог давуу тал нь байгаа. За тэгээд 6 цагийн магадгүй IELTS болон TOEFL, TOEIC-ийн шалгалтанд бэлтгэж байгаа. За бизнес эрхлэгч хүмүүс маань ч гэсэн бизнесийн англи хэлний мэдлэгээ сайжруулах гэсэн энэ бизнесийн англи хэлний хөтөлбөр байна. За дээрээс нь бас мэргэжлийн англи хэл IELTS бэлтгэх хөтөлбөр, TOEFL, TOEIC гэх маш олон хөтөлбөрүүд байгаа. Тэгэхээр эдгээр бүх хөтөлбөрүүдээс та бүхэн сонгоод сурч болно. За жишээ нь бизнесийн англи хэлний хувьд бол бизнес эрхлэгчид маань бас тухайн орчиндөө хэлээ сайжруулах боломжтой. Та өөрт хүссэн хөтөлбөрөө сонгоод дээрээс нь дан бизнесийн англи хичээлээ үзэхээс гадна ойр зүрийн ерөнхий англи хэлний хичээлээ бас үзээд явдаг боломжтой давуу талтай шүү. Зөвхөн англи хэл заах уу? Өөр хэлний сургалт байгаа юу гэсэн маань Филиппин улсын маань хамгийн том давуу тал нь бол ерөөсөө англи хэлийг хямд зардлаар төрүүлжсэн хугацаанд үр дүнтэй ганцаарчилсан заадаг гэдгээрээ бол олон улсад бол хүлээн зөвшөөрөгдсөн. За Азийн том орнууд тийм ээ Япон, Солонгосын оюутнууд бол за бүр сургалтын систем Филиппиний сургалтын үр дүн аягүй сайн гэдэг мэдсэн учраас оюутан залуус нь бол маш их суралцдаг. Тэд нар хичээлийнхаа зуныхаа амралт, хичээлийн амралт болгоноор бараг 7 хоногийнхоо амралтаар ч ирж сурдаг. 2-7 хоногийн зуны амралтаараа дунд сургуулийн хүүхдүүд оюутнууд маань хүртэл 2-7 хоног сурдаг. Яагаад гэвэл энд сурангаа аялах, амрах боломжтой байдаг. Даваагаас баасан гарагтаа хичээлээ үзээд хагасаа бүтэн сайн аялал хийх боломжтой байдаг учраас тэд нар зуныхаа амралтын магадгүй хичээлийнхаа улирлын амралтынхаа 2-7 хоногийн маш үр дүнтэй дээрээс нь аялалгаа англи хэлээ сайжруулахыг сонирхдаг учраас ерөөсөө хичээлийн амралт боллоо Филиппин руу улирлын амралт боллоо Филиппин руу ирж сурдаг юм байна. За Филиппин улс 30 эхний энгийн паспортын иргэд бол 30 хоногтой визгүй байгаа. Тэгээ 2 дахь хоногоос аваад визтэй байгаа. Тэгээд энд ирэхээр сурахаар урт хугацаагаар ирж сурахаар сонирхож байгаа оюутнууд байгаа бол сургууль бол өөрөө таны визийг 2 дахь сараас нь сунгаад өгдөг давуу талтай шүү. За тэгэхээр бас маск темтэй холбоотой магадгүй лайвынхаа мэдээлэлтэй холбоотой хэрэгтэй холбоотой мэдээлэл та бүхэн манай маск тем руу холбогдоод авч олноо. Дээрээс нь би бас яг өөрөө Филиппинд байгаад эндээсээ лайв хийж байгаа болохоор за та бүхэн бас
Баярмаа пүрүү хэрэглэгч маань бас манай дээр очиж байсан юм шиг байна. За. Тэгэхээр улсуудын хувьд бол Филиппиний хувьд бол Сибугийн IT парк нь бол яг аялал жуулчлалын төв хот байгаа. Тэгэхээр та бүхэн маань тэрэндээ санаа зовлтгоё. За мэдээж эзлийн хувьд бол айлч орнд байдаг. Тэгээд баярмаа пүрүү хэрэглэгч маань. За. Комментар маань та бүхэн ямар сэтгэлээ илэрхийлэхэд бол нээлттэй. Тэгээд англи хэл сурах сонирхолтой хүмүүс ер нь бол заавчгүй Филиппинд бүгээр өөр хаашаад сурж олно. Гэхдээ тухайн улсын маань нэг онцлог давуу тал нь бол Азийн орнуудад англи хэлийг Филиппинд сурах нь хамгийн үр дүнтэй гэдгийг бол харуулсан байгаамаа. За тэгээд лайва би хэдэн цаг хийсэн бэ? Тэгээд манай үзэгчид agent тэгтэг 7 etnis.com гэсэн хаягаар надтай холбогдоод хэрэгтэй мэдээлэл асууж олно. Миний хувьд өглөө 8-аас өдөр 12 цаг хүртэл миний хичээлийн цаг байдаг. Би 4 цагийн хичээл үздэг. 4 цагийн хичээлийг 50 минутаар хичээлээ үзээд 10 минутын завсарлага аваад за тэгээд өдөөс хойш 12-оос 1-ийн хооронд бол цайны цаг манайгаа. Тэгээд 1-ээс орой 7 цагийн хооронд бол би ажилладаг. Яваарай гэж бас миний зүгээс санал болгомоор байна. Яагаад гэвэл энэ бусад орны оюутнуудын захиалга бол маш их байдаг. Тэгээд сургуулиудын хувьд маань өрөө захиалга гэдэг хамгийн чухал зүйл байгаа. За байнга лайв үзэж байгаа шүү. Баярлалаа гэсэн байна. За баярлалаа. Хүүхэд явуулах гэж тохиромжтой гэсэн байна. Хүүхдийн хөтөлбөр гэж сургуулиуд тусдаа зарладаг. Тэр хүүхдийн хөтөлбөрүүдээр нь та хүүхдээ явуулах боломжтой. Харин сургуулиуд руу яг бангаар нь насанд хүрсэн хүүхдийг бас явуулдаг бай. Яа гэвэл тухайн хүүхд маань Монгол улсын хуулинд 18 нас хүрээгүй хүүхдийг бас харгалзах хөнгүүгээр хэл гаргадаг учраас хүүхд сурах гэж байгаа бол эцэг их харгалзах хүн заавчгүй хамт явдгийг шүү. Тэгээд сургуулийн орчин аюулгүй байдлын хувьд маш сайн. 24 цагийн 7 хоногийн 24 цагийн туршид хамгаалалт нэлээд сайн байгаа. Багштайгаа ойлголцоход хүндрэл хэр гарах бол гэсэн байна. Багштайгаа ойлголцоход хүндрэл миний хувьд бол гардаггүй. Би ерөнхийдөө бол анх англи хэлийг ерөнхийдөө бичих чадвар маш сайн, ярих чадвар муу байсан. Бас ойлгохдоо жаахан таарах байсан бол одоо 7 хоногийн дотор за одоо 2 дахь 7 хоногт англи хэлний чадвар маань ерөнхийдөө 100% ойлгодог. Тэгээд эвлүүлж үгээ хэлдэг. За. За Филиппин улсын маань амьдралын өртгийн хувьд бол Монголтой адилхан тухайн улс маань бас 110 сая хүн амтай. Дээрээс нь 110 сая хүн амтай ажлын байрны ордоц муу байдаг учраас магадгүй энд ажиллахаа сонирхож байгаа бол энд бол ажиллахад тохиромжгүй яг хэлээ сурахад тохиромжтой улс шүү гэж хэлмээр байна. За тэгэхээр та бүхэн маань дараагийнхаа лайвыг бас өнөөдөр нэгт өдөр 3 дахь өдөр хий. 3 дахь өдөр миний ажил бас 7 цагад дуусдаг. Тэгээд 7 цаг дуусангууд ийшээ орж ирээд хий. 3 дахь өдөр би лайва бас нөгөө хичээлийнхаа нийтийн танхимаас хийх гэж байна. Яг одоо бол миний бидан суралц хичээлийн танхим байгаа. За энд бол манай Японоос Японд маань хичээлээ хийдэг. За тэгээд дараа бас та бүхэндээ Япон оюутнууд танилцуулаад Япон оюутнуудаараа мэдээлэл бас өгүүлэх гэж байна. За тэгээд мөнгөн тэмдэгт нь юу бэлээ песо. Песогоор та энэ гүйлгээ хийн. Ресторан, кофе шоп, ойр зэрэг хэрэглээг бол дан песогоор шийднэ. Гэхдээ Монголоос ирэх гэж байгаа оюутнууд маань доллар, бэлэн доллар эсвэл долларын карттай ирээд сургуулийн иргэн тойронд бол валют арчааны төв exchange бол маш их байгаа. ATM бас байгаа. Долларын олон улсын картны ATM-үүд байгаа. Тэндээс мэдээ юу гарч болно. Гэхдээ долларын ATM-ээс авахаар арай жоохон шимтгэл өндөртэй юм шүү. Тэгэхээр та файл болох доллараа бэлнээр аваад энэ дээрээ солиулж болно.
За тэгээ энэ удаагийн маань лайвтай хамтайсан та бүхэндээ баярлалаа. Хамгийн ихний маань лайвтай хамтайсан тэгээ хэрэгтэй мэдээлэлүүд авсан баха. За Филиппинд хаягаар маань холбогдоод мэдээлэл асуугаарай. За яг сургуулиудынхаа мэдээллийг дээрээс нь өөрт хэрэгтэй гэсэн ямар л мэдээлэл тэр бүх мэдээлэлээ асууж болно. Муу сайн бүх мэдээлэлээ та бүхэн надаас асуух боломжтой байгаа. Яг магадгүй зарим хүмүүс бас нийтийн чатаар асуух боломжгүй байгаа бол надтай хуваараа холбогдоод миний Skype хаягаар холбогдоод мэдээлэл асууж болно шүү гэж хэлмээр байна. За энэ удаагийн лайвтай хамтайсан баярлалаа. Дараагийн лайв 5 гарагт. За 5 гарагт өргөжлүүлэх болно. За маск тамийн за Филиппин дэх хамгийн анхны лайвыг үзсэн та бүхэндээ баярлалаа. Сайхан амарцгаарай.